76 гишүүнээс 13 эмэгтэй буюу 17.1% нь одоо эмэгтэйчүүд сонгогдсонд Монголын эмэгтэйчүүдийн одоо төлөөлөл болсон их хурлын гишүүн эмэгтэйчүүдтэй уулзах хүслийг бидэнд ирүүлсэн танд маш их баярлалаа. Тэгээд их хурлын гишүүн эмэгтэйчүүд маань одоо 50-с дээш эрсдэлтэй хүрэлцэн ирсэн байгаа учраас таныг бас одоо уулзалтаа эхлүүлэхийг урьж байна. Баярлалаа. Okay, thank you very much, and I'm very honored to meet with all of you here today. Thank you for making time to meet. It's great to see you all that early into your elected mandate, and let me start by indeed congratulating you on a successful election. I think Mongolia this time around got the highest percentage of women making it into parliament since the 1990s, with 17.1%, 2 more seats than in the previous parliament, and that's great to see. Mongolia is now nearing actually Asia Pacific average, so congratulations to all of you to making this happen. Хүлээн авч цаг гаргаж уулзж байгаад их баярлж байна. За тэгээд та бүхнийг энэ хүндтэй альбан тушаалд сонгогдоод удааг байхад уулзж байгаадаа би маш их таламжтай байна. Тэгээд сонгуульд амжилттай оролцож Монгол Улсын их хурлын гишүүнээр сонгогдсон явдалтай том баяр хүргэе. За тэгээд энэ бас Монгол Улс их улсын хурлд сонгогдсон төлөөлөгч эмэгтэй төлөөлөгчдийн хувь 17.1 байгаа нь Монгол Улс 1990 оноос хойш хамгийн өндөр хэмжээнд очсон. За мөн Аз намхан далайн орнуудын бас дундчид ойртож очиж байгаа их таламжтай мэдээ байгаа. За тэгээд та бүхэд ахин одоо энэ алтан тушаалд сонгогдсонд баяр хүргье. So I wanted to take the opportunity to meet with you early on, because I think the women parliamentarians in particular have been a very close partner to the United Nations and UNDP now for a number of years. We've had, as UNDP, important programs in the past to strengthen women representation in elected bodies, including a dedicated project that we had on women's political empowerment in 2014 and 2015, but also specific components of programs that UNDP is running on capacity strengthening for local self-governing bodies, financed with Swiss support, that had leadership trainings in particular for the women in the local representative roles. And we are actually in the process of also initiating a new project on support to representative bodies in Mongolia, which is coming online soon, again with Swiss financial support, and is expected to continue leadership training and networking for the local elected women representatives, but also to support downward accountability of representatives at national and local level, including the women parliamentarians. Улсын хурал бүрэлдэхүүн удаагүй байгаа үед одоо уулзж байгаа одоо боломжийг ашиглах боломжтой одоо маш их таламжтай хандж байна. За нэгдсэн үндэсний байгууллагын хөгжлийн хөтөлбөрийн хувьд улсын хурлын эмэгтэй гишүүд бол одоо бидний хамгийн ойрхон түншүүлж ирсэн НҮБ-ын хөгжлийн хөтөлбөр улс төрийн шийдвэр гаргах түвшинд эмэгтэйчүүдийн оролцоог дэмжих чиглэлээр одоо олон жил үйл ажиллагаа явуулсан. За энэ дотор 2014-өөс 15 онд эмэгтэйчүүдийн улс төрийн оролцоог дэмжих одоо тусгай төслийг хэрэгжүүлж явуулсан байгаа. За мөн
сонгуульд байгууллагад одоо эмэгтэйчүүдийн оролцоог дэмжих чиглэлээр бас иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгчдийн чадварыг бэхжүүлэх төслийг бид нэр улсын хурлаа хамтарч хэрэгжүүлсэн. За энд бас сонгогдсон одоо албан тушаалд ажиллаж байгаа эмэгтэйчүүдийн манлайлалыг бэхжүүлэх одоо сургалтуудыг хийж явуулсан. За энэ төслийн одоо дараагийн үе шатыг бид нэр улсын хурлаа хамтран боловсруулад байгаа. За энэ төслийг бол Швейцарын засгийн газар санхүүжүүлж байгаа. За шинээр одоо хэрэгжүүлэх төлөөллийн байгууллагын чадварыг бэхжүүлэх төсөл маань бол улсын хурал болон иргэдийн төлөөлөгчдийн хурлын одоо төлөөлөгчдийг хамрах юм байгаа. За тэгээд хамгийн гол зорилго нь бол энэ сонгогдсон төлөөлөгчид иргэдийн өмнө хүлээх хариуцлагыг дээшлүүлэхэд одоо зорилго нь оршиж байгаа. The women MPs, you as women parliamentarians, you have in fact been very important partners not only to UNDP but to the United Nations system in Mongolia as a whole. And some of you may know that I'm actually wearing two hats. I'm the UN resident coordinator, so the coordinator of the UN system in Mongolia, and I'm also the representative of UNDP in Mongolia. So from the perspective of the UN system, again, you've been very important partners, and we've cooperated with you on the law on domestic violence. UNFPA had very close collaborations with the women parliamentarians of the previous parliament. There was close collaboration between WHO, the World Health Organization, and women MPs on the anti-tobacco law, with UNDP on the criminal code and other key legislative undertakings. And I think you have very much, from a UN perspective, opened the doors to decision makers for parliament and government and political parties for us. And I'd like to thank you for that, and indeed very privileged that you afford me the opportunity to meet you that early on into your elected mandate. За миний хэлснээр улсын хурлын эмэгтэй гишүүд бол нэгдсэн улсын байгууллагын систем НҮБ-ийн үйлчлэлийн хөтөлбөрийн хувьд одоо маш чухал түнш болж ирсэн. За миний хувьд бас би хоёр одоо давхар албан тушаал ашдаг. Нэг нь бол Монгол улсын үйл ажиллагаа явуулж байгаа нэгдсэн улсын байгууллагын системийн байгууллагуудын зохицуулалтыг хариуцдаг. Хоёрдугаарт НҮБ-ийн үйлчлэлийн хөтөлбөрийн суурин төлөвлөгчөөр ажиллана. За өнгөрсөн хугацаанд нэгдсэн улсын байгууллагын системийн байгууллагуудтай хамтран улсын хурлын эмэгтэй гишүүд бол олон одоо чухал хуулиуд дээр хамтран ажилласан. Үүнд нэгдсэн улсын байгууллагын хүн амын сан, одоо гэр бүлийн хүчирхийлэлтэд тэмцэх тухай хууль, мөн дэлхийн эрүүл мэндийн байгууллага, тамхины эсрэг одоо хууль, мөн НҮБ-ийн хүн амын сан, бас эрүүгийн хуулийг шинжлэх ажил дээр одоо хамтарч ажилласан. За улсын хурлын эмэгтэй гишүүдийн хувьд ер нь биднэрт одоо засгийн газар, улсын хурал, мөн улс төрийн намын түвшинд одоо шийдвэр гаргагчдаа бид нарыг уулзуулж холбож өгч байдаг одоо маш чухал агент байдаг. За энд бол бид нар үргэлж талархаж байдаг юм аа. Өнгөрсөн хугацаанд одоо энэ чиглэлээр хамтарч ажилласан. Тэгээд бас сонголтод одоо удааг байхдаа надад та бүхэнтэй уулзах боломж гаргаж өгсөнд одоо баярлалаа. Now, one of the, so we very much look forward to continue working, of course, with the women parliamentarians and with the newly elected Parliament of Mongolia. And one of the key agendas that we would seek close cooperation with all of you as members of Parliament will be the implementation of the Global Sustainable Development Goals in Mongolia. Mongolia is in fact one of the front runners already in terms of landing the SDGs in country with the adoption of the 2030 Sustainable Development Vision, Mongolia's own interpretation of the SDGs, and the adoption by Parliament earlier this year. And the next, and as UN and the UNDP, we've been involved in facilitating the alignment between Mongolia's Sustainable Development Vision and the SDGs.
Now the next step is to get the targets of the SDV and the SDGs translated into the new government action plan and reflected in the budget and resource allocations that the Parliament will make. And some preparatory work is already ongoing on that, and I thought I'll briefly brief you about that to be aware and maybe see where we have points for interaction also over and beyond the strengthening of women's representation work that I was talking about. За бид нар сая бүрэлдэхүүн улсын хурал түүний дотор эмэгтэй гишүүдтэй хэд хэдэн чиглэлээр хамтын ажиллагаа үргэлжлүүлнэ гэж бодож байгаа. За хамтын ажиллагааны чиглэлийг бас би та бүхэнтэй ярилцъя гэж бодож байна. Нэгдүгээрт энэ дэлхийн нийтээр баталж авсан доктортой үйлчлэлийн зорилтуудын хэрэгжилтийн асуудал байгаа. За Монгол улс бас олон улсын түвшинд энэ доктортой үйлчлэлийн зорилтуудыг одоо үндэсний түвшинд буулгах талаар бас лэн одоо арга хэмжээ авч хэрэгжүүлсэн. Одоо түрүүнд нь явж байгаа орны тоонд одоо орж байгаа. За үндэсний хөгжлийн доктортой хөгжлийн зорилтыг 2030 он хүртэлх зорилтыг одоо энэ онд улсын хурлаар баталж гаргасан. За мөн доктортой хөгжлийн зорилт болон одоо урт хугацааны хөгжлийн зорилтыг тодорхой одоо хүрэх үр дүнд хувиргах мөн тэднийг одоо хэрэгжилтийг санхүүжүүлэх одоо төсвийг бүр тодорхойлох хөрөнгө мөнгө хуваарлах ажлуудыг бас засгийн газар хэрэгжүүлж эхэлж байгаа. Тэгэхээр би бол та бүхэнтэй бас энэ доктортой хөгжлийн зорилтуудыг одоо үндэсний дунд хугацааны бодлого болон засгийн газрын мөрийн хөтөлбөрт тусгах за холбогдох төсвүүдийг хуваарлах талаар хамтарч ажиллана гэж бодож байгаа. Some of you may have followed the news out of UN headquarters in New York just 2-3 weeks ago. We had the first high-level forum on the SDGs since the adoption last year, with participation of governments and key UN leaders, government leaders and key UN leaders. And I think one of the lessons and indications that came out of it was that the first few years in the implementation of the SDGs will be critical. If we're not maintaining momentum and speed now or gaining speed now, then it will be so much harder to reach the targets by 2030 and really achieve the last mile in making sure that we are not leaving anyone behind. So very important to start translating the globally adopted goals into national legislation as soon as possible. And Mongolia has of course done that with the SDV. За 2-3 хоногийн өмнө Нэгдсэн улсын байгууллагын одоо Нью-Йорк дахь төвд өндөр хэмжээний одоо уулзалтаа болсон байгаа. Энэ өндөр хэмжээний уулзалтанд одоо төр засгийн тэргүүнүүд бас Нэгдсэн улсын байгууллагын удирдлагууд оролцсон. За энэ форум дээр яригдсан зүйл гэх юм бол ер нь одоо мянган хөгжлийн зорилтыг хэрэгжүүлсэн туршлаас харж байхад бол энэ дэлхийн нийтийн баталсан одоо энэ урт хугацааны зорилтуудыг хэрэгжүүлэх эхний жилүүд бол одоо маш чухал байдаг. Тэгэхээр эхний жилүүдэд одоо олигтой юм хийхгүй бол дараагийн жилүүдэд одоо биелүүлэх тийм түргэн одоо арга хэмжээ авах одоо боломжгүй байдгаа гэд энийг бол онцлсан байгаа. Тэгэхээр улс орнууд бол энэ доктортой хөгжлийн зорилтыг одоо үндэснийхээ хууль тогтоомжид тусгах ажлуудыг хийж байгаа. За Монгол улсын хувьд бол энэ үндэсний хууль тогтоомжид тусгах ажил бол аль хэдийн хийгдсэн байгаа. So as I was saying, the next step now is really to actioning the SDV and making sure that that Parliament and the government of Mongolia is translating the political commitments that you have agreed upon in the SDV into concrete action plans and budgets. And there's already some work ongoing with the United Nations and UNDP to facilitate informed decision making of the policy makers. So we have started some work on, for example, data use
and the availability of data against all the 17 SDGs and 169 indicators and over 250 targets, and we've been supporting the working groups that have been established prior to the election under the previous Prime Minister's office and then coordinated by the Ministry of Finance to start breaking down basically the targets that had been established for 2030 into more granular targets and indicators and baselines for the SDV. So that's one important stream of work that is already ongoing. За дараагийн алхам бол энэ улс төрийн түвшинд хийсэн үр гамлалтыг бодит төсөв хэрэгжилт болгож хувирах хэрэгтэй. За нэгдсэн үндэсний байгууллагын хувьд бас энэ чиглэлээр хийх хилцүүлгүүд дэг дэмжиж явуулах үйл ажиллагаа хийж байна. За бас согтвортой үйлчлэлийн зорилттой холбоотой үндэсний дата базыг бий болгох ажлыг бол өнгөрсөн төрийн засгийн газрын үед бид нар хийж эхэлсэн байгаа. За энд сангийн амны удирдлагын ажлын эсгүүд байгуулагдсан. За энэ дээр бол согтвортой үйлчлэлийн зорилтууд болон үндэсний хөгжлийн 2030 оны зорилттой холбоотой 169 шалгуур үзүүлэлт за 150 гаруй тийм хөрх үр дүн тодорхойлсон. За энийг бас цаашд нь жилээр хөрх түвшингийн тодорхойлох ажлуудыг бол энэ ажлын хэсгүүд хийж эхэлсэн байна. Another important area is linking finance with results, and we are discussing currently with the Ministry of Finance a development finance assessment to basically look at the various revenue streams into the budgets and look at how those can be maximized for the SDGs. The SDGs, as you know, is an all-of-society agenda. Private sector, civil society will be very critical in achieving them. So making sure that we track those contributions in addition to public investment into the goals will also be important, and that is one of the objectives of the development finance assessment that we're currently discussing with the Ministry of Finance. За дараагийн асуудал нь энэ санхүүжилтийг үр дүнтэй холбох асуудал байна. За сангийн амтай хамтраад энэ хөгжлийн санхүүжилтийн үнэлгээ гэдгийг бид нар хийж байгаа. За тэгэхээр ер нь хөгжлийн зорилтуудад хүрэхийн тулд улсын хөрөнгө оруулалтаас гадна хувийн хөвшлийн санхүүжилтийн тооцоог гаргах ажлуудыг энэ үнэлгээний хүрээнд хийж байгаа. There's also some preparatory discussions on potential expenditure and institutional reviews for specific SDGs to see what is the public investment actually that is going towards these SDGs. And we're looking here in particular for Mongolia at SDG 15 on biodiversity and SDG 13 on climate change. Улсын хөрөнгийн зарцуулалтыг хэрхэн зарцуулж байгаа вэ гэдэг тал дээр ялангуяа энэ институцийн хувьд бас судалгаа хийж энэ дээр холбогдох хилцүүлгүүдийг явуулахаар бид нар бэлдэж байгаа. Энэ дээр бол доктортой үйлчлэлийн зорилттой 15 буюу биологийн төрөл зүйл, доктортой үйлчлэлийн зорилт 13 буюу цаг уурын өөрчлөлтийн талаар яг энэ улсын төсвийн санхүүжилт бусад санхүүжилт хэрхэн хийгддэг тэрийг зарцуулах захиран зарцуулах эрх бүрхий байгууллагууд ер нь хэрхэн ажиллаж байна вэ гэдэг талаар энэ зарцуулалтын үнэлгээг бас хийж байгаа. And lastly, we're also planning to support the mapping of some institutional options where the SDGs and the Sustainable Development Vision institutionally should best be anchored for coordination purposes, recognizing that this is, of course, very much an intersectoral, all-of-government agenda that needs coordination. За эцэст нь бид нэр
бас энэ доктортой хөгжлийн зорилт болон одоо Монгол улсын урт хугацааны зорилтыг хэрэгжүүлэх институцийн одоо хувилбаруудыг бас одоо зураглалыг гаргаж байгаа. За энэ хэрэгжилтийн асуудал бас салбар дундын одоо хамтын ажиллагаа зохицуулалтын асуудал одоо маш чухал байгаа. We had, as the United Nations system with the previous parliament, we had very detailed briefings on the SDGs, which is of course quite a complex agenda, with the SDG subcommittee, then still named MDG subcommittee, and we would be very happy to provide such a briefing to the new SDG subcommittee if so desired. За өмнөх парламентын үед бас мянганы хөгжлийн хөтөлбөрийн одоо дэд хороо гэж ажиллаж байсан. За энэ дэд хороотой бид нар бас нэг хамтын ажиллагаатай байсан. За шинэ улсын хурлын бүрэлдэхүүнд хэрвээ энэ доктортой хөгжлийн зорилтын одоо дэд хороо байгуулагдах юм бол бид нар бас дэмжлэг үзүүлж ажиллана гэдэг хэлье. You may also be aware that the United Nations system, as well as UNDP, is moving into a new program cycle. As of next year, we operate on a 5-year cycle, so the new cycle is starting 2017. We had just before the elections, with the outgoing Minister of Foreign Affairs, signed the new UN Development Assistance Framework, which is largely looking at supporting Mongolia in the efforts that you're making to make development more equitable, more inclusive and more sustainable, in line with the SDG agenda, looking also then at equitable access to services and looking at deepening the democratization process and fostering voice and accountability. За нэгдсэн үндэсний байгууллага бол 5 жилийн одоо үйлчлэлтэйгээр төлөвлөгөөтэй ажилладаг, 5 жилийн төлөвлөгөөтэй. За дараагийн одоо төлөвлөгөөний үе шат нь бол 2017 оноос 2021 оныг хамарж байгаа. 5 жилийн төлөвлөгөө байгаа. За энэ дөнгөж сонгуулийн өмнө одоо засгийн газартаа бид нар нэгдсэн үндэсний байгууллагын хөгжлийн тусламжийн хүрээ гэдэг бүрэн бичигт гар үсэг зурсан. За энэ эх 5 жилд нэгдсэн үндэсний байгууллагаас одоо Монгол улсад үзүүлэх тусламж нь бол одоо хөгжлийг доктортой, тэнцвэртэй, бас оролцоотой болгох, мөн ард иргэдийн одоо үйлчлэгээний хүртээмжийг сайжруулах, одоо арчлыг гүнзгийрүүлэх, одоо иргэдийн дуу хоолой, төрийн байгууллагуудын хариуцлагатай байдлыг дэвшүүлэх одоо зорилтод хүрэхэд дэмжлэг үзүүлэх юм зорилтыг дэвшүүлсэн одоо төлөвлөгөө байгаа. The new UNDAF is estimating a financial envelope of $79 million over the 5-year period to be mobilized in resources towards joint programs. And in addition to this, we have, of course, the agency programs of individual agencies which are being budgeted separately under their own framework agreements. UNDP, UNFPA and UNICEF, for example, are going to our executive boards in September this year for adoption of the new country programs for Mongolia, which are obviously aligned in terms of the priorities with the UNDAF. За нэгдсэн үндэсний байгууллагаас Монголд үзүүлэх одоо эх 5 жилийн тусламж нь дайчлах хөрөнгийг оролцуулаад 79 сая одоо Америк доллар байгаа. За энэ дээр бас нэгдсэн үндэсний байгууллагын одоо тусгай байгууллагуудын бас санхүүжилт одоо нэмэгдэж байгаа юм. За нэгдсэн үндэсний байгууллагын хүн амын сан, хүүхдийн сан, нэгдсэн үндэсний байгууллагын хөгжлийн хөтөлбөрийн хувьд тус-тусын одоо улс орны тусламжийн хөтөлбөрийг боловсруулсан байгаа. Тэгээд ирэх одоо 9 сард холбогдох удирдах зөвлөөр одоо батлагдах юм энэ улс орны хөтөлбөр. So, Madam Chair and Excellencies, Members of Parliament, let me maybe stop here with my initial overview, just to give you a very broad idea of the UN work and UNDP's work in country.
we very much look forward to working closely with you over your 4-year mandate, and maybe organize further briefings on areas of interest that you may have. One idea that we were discussing before coming to this meeting is that we could possibly organize some event at UN House with all agencies present to invite you as women parliamentarians and to brief you in greater detail on our work, and if that is something that is of interest to you, then I could explore with my fellow heads of agencies and see what we can organize maybe after your recess period when Parliament starts working again after the summer break. But let me thank you once again for your very kind invitation and for receiving me today. It's an honor and a privilege, and very much look forward to closely working with all of you. Thank you. За нэгэн үндэсний байгууллагын одоо талаар маш том танилцуулах хийлээ. Би энд танилцуулгыг бас үгээр зогсооё гэж бодож байна. За тэгээд та нарын одоо бүрэн эрхийн хугацаанд нэгэн үндэсний байгууллага одоо та бүхэнтэй маш ойрхон одоо хамтарч ажиллана гэдгийг дахин хэлмээр байна. За мөн одоо энэ уулзалтаас гадна та нарын сонирхсан асуудлаар юм уу одоо нэгэн үндэсний байгууллагын одоо байран дээр НҮБ-ын бусад байгууллагын дараа нартай хамтарч бас уулзалцхан байгууллага гэдгийг одоо энэ уулзалтанд ирэхээс өмнө бид нар ярьж байсан. За тэгээд энэ дээр бас одоо гадаадын зарим орны эмэгтэй парламент ч юм уу одоо улсуудыг өөрч болохын одоо тодорхой асуудлууд байж болохын. Тэгээд одоо миний хүсэлтийг хүлээж авч өнөөдөр одоо уулзч аваад одоо маш их талархлаа илэрхийлье. Тэгээд та нарт одоо хамтарч ажиллахад одоо маш таатай байна. За Монгол улсад одоо шинээр томилогдож ирсэн нэгэн үндэсний байгууллагын одоо суурин төлөөлөгч Beate Trankmann хатагтай танд цаг гаргаж өнөөдөр бидэнтэй уулзсанд маш их баярлалаа. Тэгээд би товчхон бас гишүүдийнхээ талаарх танилцуулга хий гэж бодож байна. Үнэхээр одоо шинэ сонгогдсон парламентэд 3 эмэгтэй сонгогдсон байна. 17.1% байгаа. За энэ 13 эмэгтэй дотор 4-р удаага парламентэд сонгогдсон манай оюун урал гишүүн маань шин засгийн газрын бүтцэд бас одоо эмэгтэйчүүдэд төлөөлж 2-р удаага байгаль орчин ногоо хөгжлийн сайдаар одоо томилогдсныг бас энэ дашин таньдуулахад таатай байна. За бидний 13 одоо эмэгтэй одоо гишүүдийн дунд бас 2-р удаага Монгол Ардын намаас сонгогдсон саран гэрэл гишүүн маань байгаа. Тэгэхээр яг одоо бол бас ажил хэргийн одоо уулзалттай учраас харах өөр ирж амжаагүй байх шиг байна. За бусад одоо эмэгтэй гишүүдийн хувьд бол шинээр сонгогдсон. Тэгэхээр таны саяын одоо хийсэн танилцуулгаас харахад үнэхээр нэгэн үндэсний байгууллагын Монгол улсад одоо хэрэгжүүлж байгаа систем байгууллагуудынх нь олон төсөл хөтөлбөр дээр их хурлын эмэгтэй гишүүд одоо гүүрнүүлж, холбогч нь болж тодорхой үр дүнтэй төслүүдийг бас одоо энэ эмэгтэйчүүдийн мандатыг энэ удаагийн сонгуулиар нэмэгдүүлэхэд бас их чухал одоо алхам, чухал одоо хөшүүрэг болж ирсэн гэдгийг бас энэ сууж байгаа олон эмэгтэй гишүүдийнхээ өмнөөс би бас талархалтайгаар танд уламжлахтаа маш их таатай байна. За Монгол Ардын намын олонх болсон одоо Монгол Ардын намын шинэ засгийн газар дөнгөж байгуулагдаад засгийн газрынхаа үйл ажиллагааны мөрийн хөтөлбөрийг хэлэлцэх гэж байгаа яг энэ цаг үед нөгөө талаас нэгэн үндэсний байгууллагын одоо Монгол дахь суурин төлөөлөгчийн газар маань эх 5 жилийнхээ төлөвлөгөөг яг ярилцаж байгаа энэ цаг үед бидэнтэй бас ажлын гараан дээр уулзж байгаа гэдэг маань хамтарч засгийн газрыг хэрэгжүүлэх цаашдаа одоо таны хэлснээр Монгол улсад доктортой хөгжлийн бодлогыг сайн засаглалыг хэрэгжүүлэх, арчлыг үнзгэрүүлэх, за бусад салбар хоорондын уялдааг сайжруулахад чиглэсэн ажлыг одоо цааш нь шин шатанд гаргаж ирэхэд маш чухал одоо ач холбогдолтой ийм уулзалт өнөөдрийн уулзалт болж байна гэж тэмдэглэл хэлхийг хүсэж байна. За энэ дээр би дараах хэдэн зүйлийг бас танд хэлье гэж ингэж бодож байна. За хамгийн нэгдүгээрт нь өчигдөр бид нар Монгол Ардын намын дарга, улсын хурлын дарга, за тэгээд Монгол улсын ерөнхий одоо сайттай бүх эмэгтэй гишүүд маань уулзсан байж байгаа. За ингэж уулзахдаа аль бие ёсоор гендерийн тэгш байдлын үндэсний хорооны статусыг бол өнгөрсөн 4 жилийн дотор нийгмийн хамгаалалт хөтөлбөрийн сайдын эрхлэх асуудлын хүрээнд нэг хилцсэн одоо бүтцэд оруулсан байгаа нь бол ухралт болсон байсан. Тэгэхээр энийг одоо Монгол улсын ерөнхий сайдын одоо эрхлэх асуудлын хүрээнд эргэж
байгуулах саналыг судалж үзэж шийдээч гэдэг саналыг бол одоо бас 12 эмэгтэй маань тавьсан учраас энэ маань ямар нэгэн байдлаар нааштай шийдэгдэх байх гэж ингэж бид нар хүлээж байгаа. За энэ бол одоо таны хэлснээр мянганы хөгжлийн зорилтыг амжилттай хэрэгжүүлэх, цаашлаад одоо 2030 он хүртэлх доктортой хөгжлийн одоо бодлогыг хэрэгжүүлэхэд ялангуяа одоо эмэгтэйчүүдийн эрх ашигыг хамгаалахад, гендерийн тэгшүүлийг хангах хуулийг хэрэгжүүлэхэд их чухал алхам болно гэдгийг тэмдэглэн хэлхийг хүсэж байна. За нөгөөтэй бүр одоо таны хэлсэн сая хэд хэдэн одоо тодорхой асуудлаас одоо аваад үзэхэд бид нар бол одоо ард иргэдийнхээ Монголын хүн амын 52% болсон эмэгтэйчүүд, эмэгтэй иргэдийнхээ одоо өмнө одоо дуу хоолой болж ажиллахтаа бол одоо маш хурамтай байгаа. Тийм учраас дахин одоо нэгдсэн үндэсний байгууллагын офис дээр одоо уулзаж яг тодорхой саналуудаар хамтран ажиллах ийм одоо боломжийг бас олгох талаар таны хэлсэн саналыг баяртай хүлээж авч байна. Ингээд одоо та бүхэндээ талархлаа илэрхийлээд манай одоо хүрсэн ирсэн гишүүдэд бас санал байвал сонсё гэж ингэж бодож байна. Оюун орол сайдаасаа эхлээ сонсъё. За тэгээд ер нь шинээр байгуулах засгийн газрын бүтцэд бид нар 25% буюу 3 эмэгтэй бас сайдыг одоо ажилуулахын төлөө бас бид нар одоо лобби хийгээд одоо ажиллаж байгаа гэдгийг дашимд хэлхийг хүсэж байна. Их баярлалаа. За та бүхний өнөөдөр амраа молон айлтгая. Монголд одоо шинээр ирсэн НҮБ-ын суурин төлөөлөгчтэй анх уулзахын боломж тэдс манай эмэгтэй гишүүдтэй уулзаж уулзтаа эхэлж байгаа танд бас талархал илэрхийлье. За ер нь бол урт удаан хугацаанд Монгол улсад үйл ажиллагаагаа явуулж байгаа олон улсын байгууллагууд, нэгдсэн үндэсний байгууллага эмэгтэй улс төрчдийн оролцоог нэмэгдүүлэх гэж ажилласан ажил бол маш их байсан. Энд бол манай Монголын эмэгтэйчүүд маш их талархдаг. Энэ олон жилийн хамтын ажиллагааны үр дүнд өнөөдөр Монголын эмэгтэйчүүдийн улс төрийн оролцоо нэмэгдэж 17.1% болсон. Энэ бол бас бидний одоо хамтын ажиллагааны үр дүн байсан гэж боддог. За нөгөө талаас өнөөдөр Монголын ард түмэн эмэгтэйчүүдэд идэхэхтэй Монгол улсад бий болсон нийгмийн одоо эмзэг давхраг, за нөгөө талаас ажилгүйд ядуурл маш их хартгаалсан, хүмүүсийн амжиргааны түвшин доошсон ийм их одоо том хүлээлттэй, нөгөө талаас сургууль цэцэрлэгийн хүрэлцэн хангамж юм уу тэр зам Улаанбаатар хотын суурин томоохон байгаа энэ одоо дүүргүүдтэй одоо үнэхээр одоо хүүхд цэцэрлэгт явах тийм боломжгүй, сургуульд явах боломжгүй. За энэ асуудалд илүү эмэгтэйчүүд одоо шийдвэр гаргахад туслах байхаа гэсэн нийгмийн ийм том хүлээлт байсан учраас энэ одоо олон эмэгтэйчүүдийг бас сонгож энэ ажилгүйд ядуурлыг бууруулахад бидэнд туслах байхаа гэсэн ийм том хүлээлт байгаа. Тийм учраас таны саяын хэлдэгчлэн үнэхээр одоо нэгдсэн үндэсний байгууллагаас хэрэгжиж байгаа төслүүд бол маш тийм их амьдралд ойрхон иргэдэд тусцаа дэмжлэг үзүүлж чаддаг төсөл хөтөлбөрүүд хэрэгждэг. Тийм учраас энэ чиглэлийн бодиттой ажил руу хүний нүдэнд харагдаж гарт баригдах ажил хийхэд бидэнтэй бас хамтарч туслан ажилласаа гэж одоо хүсэж байна. Үнэхээр энэ чиглэлээр манай эмэгтэйчүүд бол бүгд одоо өөрийн одоо чиглэлээр нэлээд их мэрэгчсэн олон жил улс төрд бэлтгэгдсэн ийм одоо туршлагатай улс төрчд орж ирсэн. За зарим нь орон нутагт, зарим нь одоо Монгол улсын баялаг бүтээгчид болсон ийм одоо татвар төлөгч томоохон аж ахуйн нэгжүүдийг эрхэлжсэн, зарим нь улс төрд олон жил өөрийгөө бэлдсэн. За зарим нь одоо хэвлэл мэдээлэл сэтгүүл зүйн салбарт дөрвөн цэцэрлэгийн үрийг гүйцэтгэх гэдэг одоо идэвхтэй ажиллаж исэн ийм одоо олон мундаг эмэгтэйчүүд орж ирсэн учраас бид бүхэн нийлж ягаад ер нь нэгдсэн үндэсний байгууллагатай хамтарч манай улсыг хурлд сонгогдсон гишүүд ямар одоо төсөл хөтөлбөрийг хэрэгжүүлэхэд хамтран ажиллах боломж болцоо байна вэ гэдэг талаар эргэж судалгаа хийж бид нар ярилцаж та бүхний цаанаас тавих шаардлагууд нь үндэслэл нь юу байх юм бэ гэдгийг харилцан ярилцж байгаа юм санал боловсруулж өгөө гэж бодож байна. За энэ ард түмнийхээ өгсөн их том итгэлийн одоо хүлээлтэнд бид бас илүү их сайн ажиллаж сэтгэл гарган ажиллах тийм шаардлага хэрэгцээ. За өнөөдөр бол улс орны эдийн засгийн нөхцөл байдал хүнд байгаа энэ цаг үед бол бид бол олон улсын байгууллагаас өгж байгаа нэг төгрөг бүхнийг үр дүнтэй зүйл зарцуулж энэ ард түмнийхээ төлөө ажиллах тийм сэтгэл байна гэж одоо танд хэлмээр байна. Баярлалаа. 12 эмэгтэйчүүдээс маань 2 эмэгтэй байнгын орны даргаар одоо сонгогдоод томилогдоод ажиллаж байгаа. Ингээд хүн сэдв аж ахуй байнгын орны дарга гарамжууд даргыг үгээлхийг урьж байна. Одоо байгаль орчны энэ бохирдол Улаанбаатар хотын асар их агаарын болоод хөрсний бохирдол мөн маш олон ажилгүй хүмүүс иргэд байгаа. Маш олон хүүхдүүд одоо сургуульгүй, цэцэрлэггүй байгаа. Маш олон ээжүүд ажил хийх чадваргүй гэртээ хүүхдээ харж сууж байгаа.
Энэ бүх боломжийг эмэгтэйчүүд одоо харж мэдэрч байдгийн хувьд зохицуулахад одоо өөрсдийн хувь нэмрээ оруулахад их одоо нэмэлттэй болно гэж бид итгэлтэй байгаа. Тэгээд бид ер нь түрүүчээсээ өөр бүрийнхээ тойрог дээр байгаа асуудлуудыг одоо бидний намын удирдлагуудад ерөнхий сайдад тавьж эхэлсэн байгаа. Тэгээд хэдийгээр Монгол улс маань одоо эдийн засгийн хямралтай, төсөв мөнгөний хөрөлцөө муутай байгаа ч гэсэн бид бүгдээрээ хамтарч бас одоо олон улсын байгууллагуудын тагаа хамтарч зөвлөлдөж гадаадаас орж ирж байгаа төсөв мөнгийг зөв зохицуулах, их өрс эрүүл мэндийн салбар, нийгмийн хамгааллын салбарт үр дүнтэйгээр зохицуулах энэ бодлого дээрс биднэрт та бүгдтэйгээ хамтарч ажиллана гэж итгэлтэй байна. Ялангуяа миний одоо сонгогдсон тойрог дээр Улаанбаатар хотыг хамгийн их одоо бохирдуулдаг хөрсний бохирдол 20 гаруй мянган иргэдийн амьдарч байгаа газар агаарын бохирдол Улаанбаатарыг одоо хорт агаараар одоо бохирдуулж байгаа тэр хэсэг байгаа. Мөн одоо 21-р зуунд амьдарч байхад одоо манай тойрог дээр гэрэл цахилгаангүй, усгүй ийм олон одоо иргэд амьдарч байна. Бид нар хотын төвд суугаад амьдралыг сайхнаар хардаг бол хотын захын тойргуудад маш харамсалтай амьдралын дүр зураг их тодхон байгаа. Хөдөөгийн малчид бол харин амьдралын түвшин өндөрт гарсан байгаа. Тэднэртэй харьцуулахад. Тэгэхээр энэ дээр эмэгтэйчүүд бид нар маш их санаа зовж байна. Зарим сургуулиуд одоо 3-аас 4 ээлжээр хичээлж байгаа Монгол улсад Улаанбаатар хотын сонгон хайханд дүүрэгдээд хүүхдүүд маш шүнд үлдийн цагаар гэрлүүгөө харж байгаа. Гэтэл тэр явж байгаа гудамжууд нь харанхуй байдаг. Гэх зэрэг дээр бид нар одоо төсөв мөнгөний асуудал, яаралтай гэрэл тавих, яаралтай зам тавих, яаралтай одоо энэ хүүхдүүдийг сургуулийг хүүхдийн эрхийн дагуу 2 ээлжээр хичээллүүлэх, ээжүүдийн ажилтай болгох зэрэг дээр маш их сэтгэл зовж байна. Ингээд энэ дээр бид нар одоо ойрын үед тодорхой одоо хамтын ажиллагааг та бүхэнтэй олон засгийн газартай эхэлнэ гэж итгэж байна. Ингээд ер нь одоо энэ дэлхийн нэгдсэн үндэсний байгууллагаас хөгжиж байгаа орнуудад сэтгэл тавьж, асар их оюун санааны болоод эдийн засгийн тусламж үзүүлж, соён гэгэрүүлэх сургалтуудыг явуулж, байнга одоо биднэрт анхаарал тавьж байдагт бид маш их баярлж байна. Ингээд таны ажилд амжилт хүсье. Бидэнд итгэл хүлээлгэсэн эмэгтэйчүүд юм хийнэ, ард иргэдийн амьдрал хүнд байна, ажлын байрыг нэмэгдүүлнэ, нийгмийн өмнө тулгараад байгаа эрүүл мэнд, боловсрол, хөдөлмөр эрхлэлтийн асуудлыг эмэгтэйчүүд маань шийдэж өгнө гэж тэд биднийг бас охин үршгээ санаж итгэж ахмадууд маань биднийг бас дэмжсэн юм аа. Тийм учраас бид бол ялангуяа одоо сая дээрх гишүүдтэйгээ санал нэг байна. Тэгэхээр энэний өмнө тулгараад байгаа хөдөлмөр эрхлэлтийн асуудлыг л дэмжих юм бол нийгэмд тогтвортой байдал бий болно. Ард иргэд маань орлоготой болно. Хүүхдүүдийн маань эрүүл мэндийн асуудал, за тэгээд залуучуудын маань бас ажлын байр гэх мэт олон чухал асуудлууд бас шийдэгдэнэ. Тэгээд засгийн газар маань бол биднийг бол бас одоо дэмжинэ гэдэгт бол бид итгэж байгаа. За ялангуяа эмэгтэйчүүд бид зөвхөн одоо өөрсдийн тойргоос гадна нийт Монголынхон одоо бүхэл бүтэн энэ 76 ард иргэдийнхаа эмэгтэйчүүдийнхээ өмнө тулгараад байгаа энэ асуудлуудыг бол шийдвэрлэнэ. Энэний тулд бас та бүгдтэй хамтарч ажиллахдаа бас талархаж байна. Тэгээд бидний одоо хүргүүлэх санал, бидний хүргүүлэх хөтөлбөрүүдийг бол бас дэмжинэ. Залуучууд маань ард иргэд маань ерөөсөө хэлж байгаа ганцхан өгүүлбэр бид хүний наад захын хэрэглээ болсон зүйлийг л шаардж байгаа. Бид даад давшгүй зүйлийг бол одоо шаардахгүй. Энд бол ажлын байр, ус, худаг, цахилгаан, айл өрх гэр бол маань орлоготой байх иргэдийн эрүүл мэндийн асуудал гэсэн байгаа. Тэгээд энэ бүгд маань та нар бас энэ бүх асуудлуудтай урд нь бол бас хамтарч ажиллаж исэн туршлагатай. Та мөн одоо энэ дээр шинэ ахиц гаргаж ажиллана гэдэгт итгэж байна. Баярлалаа. За улсын хурлын гишүүн манай нийслэлийн нийгмийн арчил Монголын эмэгтэйчүүдийн холбооны дарга Саран Чим гишүүнийг урьж байна. За баярлалаа. Тэгээд бас өнөөдөр одоо саяхан ингээ бүрдсэн шинэхэн парламентын яг эмэгтэй гишүүдийг бас хүлээн авч байгаа. Одоо НҮБ-ын одоо ерөнхий зохицуулагч Trankmann-тай үнэхээр талархаж байна. Тэгээд анх яг энэ ажлаа хүлээж аваад Улаанбаатар хоттой мод тарьж ингэж ажиллаа эхэлж ирснийг бол би тодхон санаж байна. Тэгээд
Ер нь засгийн газар НҮБ-ын хөгжлийн тусламжийн хүрээнд 2017 оноос 21 оны хооронд одоо хамтран ажиллахын хөтөлбөрийг бас үзгэлсэн байгаа. Тэгээд энэ ажил маань бол мэдээж бодит ажил болно гэдэгт бас итгэж байна. Би өөрөө Баянзүрх дүүргээс одоо сонгогдсон байгаа. Тэгээд иргэдтэйгээ уулзаад ингээд явж байхад иргэд маань бол өнөөдөр бидний амьдралаас илүү энэ амьдрах орчин хэцүү байна гэдгийг бас гэж их олон хүмүүс хэлж ирсэн. Бид нар өнөөдөр эрүүл аюулгүй орчинд амьдарч байна уу гэдгийг бас олон хүн бас их шүүмжилж хэлж байсан. Тэгээ энтэй ч гэсэн би бас санал нэг байдаг. Тэгэхээр НҮБ-ийг одоо байгуулахдаа энэ эрүүл орчин бий болохдоор илүү их хамтарч ажилласаа гэж хүсэж байна. Тэгээд танд ажлын өндөр амжилт хүсье. За энэ өдөр амар амгалан айлтгая. Beate Trankmann-тай хатагтайтай одоо 2 дахь 3 дахь уулзж байна. Бид нар бас хамтын ажиллагааны нэлээд асуудлуудыг ярьжсэн. Мэдээж одоо энэ 13 эмэгтэйг улсын их хуралд сонгоно гэдэг чинь эмэгтэйчүүдэд итгэл өгж байгааг нэг илрэл болоод ирж байна. Тэр маань бол тэр тусмаа ялангуяа энэ хамгийн амьдралд их ойрхон байгаа эхчүүдийн асуудал, хүүхдүүдийн асуудал, тэдгээрийн эрүүл мэнд, тэдгээрийн боловсрол, одоо тэдний ажилгүйдэл, ядуурл энэ болгонтой уялдаа холбоотойгоор бол ингэж эмэгтэйчүүдэд саналаа өгсөн баха гэж ойлгож байгаа. Түүнээс гадна манай Монгол Ардын намын мөрийн хөтөлбөр маань өөрөө эмэгтэйчүүд рүү, эхчүүд рүү энэ нийгмийн бодлого руу хандсан нэлээдгүй олон бодлогын том алхмуудыг тэнцээ бичсэн байгаа. Энэ алхмуудыгаа энэ мөрийнхөө хөтөлбөрийг засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөр болгож хэрэгжүүлэх тал дээр бол бид нар гар нийлж ажиллана, багаараа ажиллана гэж ойлгож байгаа. Түүнээс гадна дэлхийн нийтийн хувьд MDG мянганы сарлын юу лээ? Millennium Development Goals мянганы хөгжлийн зорилтуудыг 8 мянганы хөгжлийн зорилтуудыг тодорхойлсон байгаа. Ер нь альва юм маш том симфоник хүртэл 7хан нотон дээр бичиж болж байгаатай адилхан мянганы хөгжлийн зорилтуудыг хүртэл 8хан зорилтоор тодорхойлж болж байна. Энэ дотор бид нар хамгийн их томоохон анхаарал тавьж байгаа асуудлууд маань гэхэд мэдээж одоо ядуурлын асуудал байна. Доох болон одоо халдвар төвчин өвчлөлтэй тэмцэх асуудал байна. Эмэгтэйчүүдийн боловсруул, эмэгтэйчүүдийг чадваржуулах асуудлууд орж байна. Түүнээс гадна ерөөсөө байгаль орчны доктортой хөгжлийн асуудал бас бидний хамгийн их санаа зовдөг эмэгтэйчүүдийн хамгийн их санаа зовдөг нэг асуудал маань бол ерөөсөө хамтаараа альва ажлыг бүтээнэ гэдэг тэр асуудлыг хүртэл одоо мянганы сарлын 8 дахь зорилтоо болгон явж байгаа. Энэ мянганы хөгжлийн зорилтуудыг одоо хамтаар бүтээхийн тулд бүгдээрээ хамтарч ажиллана гэж ойлгож байгаа. Түүнээс гадна дэлхийн нийтэд эмэгтэйчүүдтэй холбоотой маш их олон ажил арга хэмжээнүүд явагддаг. Тэр дотор одоо хамгийн сүүлийн мэдээллээр авч яхад энэ зөвхөн Азийн бүсэд төдийгүй Европод бусад улс орнуудад Бразилд 11 сард гэр бүлийн хүчирхийлэлтэд тэмцэх дэд хэмжээний уулзалт конгрессийн гишүүдийн уулзалтуудыг зохиох юм байна. Тэгэхээр парламентч эмэгтэй парламентчдуудыг тэнцээ тэр олон улсын хурал зөвлөгөөнд хамруулах, бие биентэйгээ санал бодлоо солилцох энэ дэлхийн нийтийн тулгамдаад байж байгаа асуудлыг хамтдаа шийдэх тал дээр бүгдээрээ хамтарч нэгдсэн үндэсний байгууллага болон бусад нэгдсэн үндэсний байгууллагын хөтөлбөрийн дэргэдэх төрөлцсөн байгууллагуудтай хамтарч ажиллахад бид нар бол их таатай байна. Баярлалаа. Гэт энэ цаг үед бас бидэнтэй саналуудлаа солилцож байгаа энэ уулзалт бол бас чухал уулзалт болж байна гэж би ингэж бодож үзэж байна. Ер нь бол нэгдсэн үндэсний байгууллагаас дэлхийн олон нийтэд одоо авч хэрэгжүүлдэг энэ хөтөлбөрүүд маань яг тусгай одоо нутаг орныг хамарсан мөн бүсдөө нутгийг хамарсан дээрэс нь Монгол улсын онцлог хүн амын одоо аж төрөл хөгжлийн зорилтуудыг одоо хэрэгжүүлэх ийм боломжуудыг судалснараа маш их одоо тухайн орон нутагтаа их дэмтэй ийм хөтөлбөр болж ингэж хэрэгждэг нь өөрөө одоо үр дүнд хүрдэг юм л да. Би ингэж бас ойлгодог. Энэ ч утгаараа одоо эх 17 оноос хэрэгжих энэ одоо хөтөлбөрт ялангуяа одоо манай эмэгтэйчүүдийн нийгмийн ирээдүйд чиглэсэн ийм томоохон хөтөлбөрүүд туснаа гэж бас ингэж бас би найдаж байна.
ялангуяа бол одоо Монгол улс өөрөө бас олон одоо бүс нутгийн онцлогтой ийм улс гүрэн. Тэр тусмаа одоо хүмүүсийн аж төрөл амьдрал маань бас одоо харилцан адилгүй ийм одоо бүсэд амьдардаг ийм одоо том гүрэн л дээ. Тэгэхээр бол үндсэндээ бол одоо би бас нэгдсэн үндэсний байгууллагын хөтөлбөрүүдээс ялангуяа манай говь нутагт одоо хэрэгжижсэн олон хөтөлбөр үр дүнд хүрчээснийг бас одоо ажил амьдралаараа мэдэрч ирсэн хүний хувьд энэ одоо говь нутгийн эмэгтэйчүүдийн аж төрөлд, үр хүүхдүүдийн аж төрөлд, малчтын аж төрөлд одоо хандсан ийм хөтөлбөрүүд маань бас одоо хэрэгжинэ гэж ингэж бас найдаж байна. Тэгээд та бүдний ажилд бас амжилт хүсье. За нэгдсэн үндэсний байгууллагын манай Монгол дахь суурин төлөөлөл шинээр ирсэн энэ одоо төлөөлөгч маань өнөөдөр бас манай парламентд шинээр сонгогдоод бид нэг сарч болоогүй байхад бидэнтэй бас ингэж уулзаж саналцах боломж гаргасан танд их талархаж байна. Би хөдөө орон нутгаас сонгогдсон. Өнөөдөр Монгол улсыг малчдаггүйгээр одоо төсөөлөх арга байхгүй. Манай Монгол улс бол нүүдлийн одоо соёл эрхийн шилтэй дээр оршин тогтнодог гэж бид боддог. Харин энэ сүүлийн 4 жилд хамгийн хүнд болсон юм бол манай малчтын хотонд үйлдвэрлэгдэж байгаа нөгөө малын бүтээгдэхүүнүүд маань үүн нь бүр 10-аас 20 дахин унчаад тэгээд малчтын хотонд үйлдвэрлэгдэж байгаа нөгөө малчтын маань бараа бүтээгдэхүүн үнэгүй болсон учраас тэдний маань амьдрал ах маш хүнд болж байгаа. Тэгэхээр зэг танд одоо энэ бусад гишүүдийнхаа мэдээж энд сайхан хэлж байгаа энэ одоо энэ саналуудыг бүгдийг мэдээд дэмжиж байна. Харин энд онцгойлон та бас манай нөгөө малчтын хотонд үйлдвэрлэгдэж байгаа тэр бараа бүтээгдэхүүнийг өсгөх бодлого дээр манай малчтын одоо хөдөө амьдарч байгаа тэр өрхийн амьдралыг дээшлүүлэхэд бас таавхан чиглүүлсэн тийм сайхан төлөвлөрүүдийг хэрэгжүүлдэг. Тэрэн дээрээ бас гişээ онцгой анхаарч өгөөрэй гэж хүсье. Танд маш их баярлалаа. За тантай уулзч байгаа их баяртай байна. Тэгээ манай эмэгтэй гишүүдийг маань хүлээж авч үнэхээр одоо засгийн газрынхаа мөрийн хөтөлбөрийг Монгол улсынхаа бодлого шийдвэрийг тодорхойлох энэ агшинд уулзч байгаа бас их баяртай байна. Олон жилийн хамтын ажиллагаатай ийм нэгдсэн үндэсний байгууллагын үйл ажиллагаа бас зохисоор бас мэдэж ойлгож ингэж явдаг. Тэгээд ер нь бол хамгийн гол нь Монгол улсад бол байгалийн баялаг нь байна, эдийн засгийн бага цэвэр боломж нь байна, Монгол улсын хөгжлийн одоо суурь боломжууд нь байгаа. Хамгийн гол нь ийм суурь боломж нөхцөл байдал төр тулгуурлаад яагаад Монгол улсын иргэн болон айл эрх болгон бас ингэж ядуу амьдарч байгаа юм бол доо гэдэг дээр би бас нэлээд анхаарлаа хандуулж ингэж ажиллах боломж нөхцөлийг бүрдүүлэхийн төлөө зорж явж байгаа нэг юм хүнэлтэй. Мэдээж хөдөө орон нутагт бол боломж байна, ажил амьдралууд байна, гарцууд байна, хөгжлийн гарцууд байна. Тэр тундаа Өмнөгөө аймгийн хувьд уул уурхайн бүс нутаг стратегийн ач холбогдол бүхий юм уул уурхайн бүс нутгийн хувьд бол боломж хөгжил гарцууд зөндөө их байгаа юм тохиолдолд өнөөдөр Монгол улсын нөхцөл байдал хөгжлийн гарцыг одоо ямар хэмжээгээр яагаад чөлөөрлөд байгаа гэдэг асуудал дээр бас гол анхаарлын зэг маань явах юм болов уу гэж ингэж бодож тодорхойлж явдаг л та. Энэ утгаараа ялчгүй одоо доктортой хөгжлийн асуудал, сайн засаглалын асуудал, тэр дундаа Монгол улсын засаг захиргааны анхан шатны нэгжүүд болох багаасаа эхлээд сумын хөгжил, багийн хөгжил, аймгийн хөгжил, хотын маань хөгжлийн энэ түвшин энэ одоо бүгд хүрэх энэ зорилгууд маань тодорхой байхад бидний хувьд бол ялчгүй энэ хөгжлийн гарцуудад тулгуурсан энд эмэгтэйчүүдийн хийх одоо бодлогын хэмжээний асуудлын түвшинд бол бидээс илүү анхаарлаа хандуулан ажиллах боломж нөхцөл бий байгаа гэдэгт бол итгэл дүүрэн байж байгаа. Нөгөө талаараа эмэгтэйчүүдийн боловсролын асуудал, эмэгтэйчүүдийн нийгэмд одоо хөгжлийн жолоогоо олох энэ асуудлууд байж байгаа. Өөр гэр бүлэрээ нэг нэгээрээ бид нэр хөгжөөд ингэж явах уу эсвэл бүлэг хоршоогоороо нэгдэж нийж энэ хөгжих ийм боломж нөхцлүүдийг бас бүрдүүлэхийн төлөө анхаарч ажиллах боломж нөхцлүүд байгаа болов уу гэж ингэж бодож байна. Тийм болохоор нэгдсэн үндэсний байгууллагаас хэрэгжүүлж байгаа даа ялангуяа өөр гэр бүлийг эмэгтэйчүүдийг хөгжүүлэх, чадваржуулах тэр төсөл хөтөлбөрүүд маань аймгийнхаа хүрсэнд, багийнхаа хүрсэнд, сумынхаа хүрсэнд, Монгол улсынхаа хүрсэнд буух юм боломжийг л одоо бүрдүүлж өгөөсэй гэж бас чин сэтгэлээсээ хүсэж байна. Тэгээд та бүхэнд баярлалаа. First, thank you very much for Ms. Beate Trankmann for such kind invitation. Also, I think it's a big opportunity to say fine speech. Ингээд монголоор ярьчих. Ерөнхийдөө манай хүмүүс маш чухал саналууд хэллээ.
Тэр аюулгүй сайдын хэлдгээр нэр сургууль цэцэрлэгийн асуудал манай Монголын нийгмийн хамгийн тулгымцсан асуудал байгаа. Нийгмийн асуудлуудаар нэгдсэн үндэсний байгууллага, системийн байгууллагуудаа хамтарч ажиллах, энэ дээр их хурлдах эмэгтэйчүүд гол үүрэгтэй оролцсон гэсэн бодол байна. Энэ бол маш чухал. Энийг бол бид яг багаараа дэмжиж ингэж хамтарч ажиллах болно. Тэгээ түрүүн таны хэлсэн нэг чухал санал байна. Тэр тогтвортой хөгжлийн дэд хороо их хурлын байнгын ороодын дэргэд бий болох энэ асуудал бол би маш чухлаар хүлээж авч байна. Тэгээд би өөрөө бас энийг ерөн санаачилж энд бий болгож энийг тогтвортой ажиллахад багаараа идэвхтэй ажиллах ерөнхий санаачлагтай авч ингэж дэмжийе гэж бодож байгаа. Энэ дэр манай эмэгтэйчүүд бүгд одоо санал нэгтэй байгаа. Тэгээд та түрүү хэллээ тэр 79 сая Америк доллар болоод НҮБ-ын байгууллагуудын тусгай системийн байгууллагуудын нэмэгдэлгээд ер нь тодорхой төсвүүд байгаа гэдгээ энэ төсвүүдийг яг зохих ёстой чухал юмнуудад нь хуваарлаж Монголын нийгэмд тулгарч байгаа энэ нийгмийн хүндрэлтэй асуудлыг шийдэхэд бид бас хамтраад үр дүнтэй ажлыг хийж чадна гэдэгт би итгэлтэй байна. Тэгээд танд баярлалаа. Дараа та сая хэллээ тэр бусад системийн байгууллагуудтай хамтраад уулзалтыг зохион байгуулна гэж энэ уулзалтыг бол би маш өөр дүнтэй чухал уулзалт болно гэдэгт итгэлтэй байна. Би өөрөө бас НҮБ болоод системийн байгууллагуудтай маш олон жил хамтарч ажиллаж ирсэн. НҮБ-ийн хэдэн НҮБ-ийн тусгай одоо хөтөлбөр хэрэгжүүлэх сэтгүүлчээр хүртэл бас нэг хэсэг ажиллаж ирсэн. Тийм учраас та нартай ингэж цаашдаа энэ парламентын гишүүн болчиход хамтарч ажиллаж байгаа даймжтай байна. Амжилт хүсье. Well, thank you so much, Excellencies, for these very insightful thoughts and all the great ideas that you've given me. I think I'm very happy to note that I think there is very much broad alignment between your priorities and the priorities as we see them from the United Nations perspective in Mongolia. Эрхэм улсын хурлын гишүүдээ тэгээд маш сайхан дэлгэрэнгүй одоо танилцуулга хийсэнд баярлалаа. Тэгээд та бүхний одоо тэргүүлэх чиглэлийн гэж үзэж байгаа асуудлууд бас нэгдсэн үндэсний байгууллагын хувьд энэ тэргүүлэх чиглэлүүд үзэж байгаа асуудлуудтай ер нь давхцж байна. Тэгээд та нарт одоо маш сайхан тийм санаа одоо санал бодлоо хэлсэнд баярлалаа. I fully agree with you, Madam Chair, that the fact that you are moving into a new government action plan and the UN is moving into a new 5-year United Nations Development Assistance Framework and UNDP into a new country program is an excellent opportunity for close coordination, and the UN plans are already very much aligned with the Sustainable Development Vision, but now concretizing basically actionable programs, I think, will be where we will seek your guidance and would like to coordinate very closely with you, translating these programs into tangible results, as you all have highlighted, and I think that is of key importance. Төлөвлөлтийн одоо цаг хугацааны хувьд бас засгийн газрын мөрийн хөтөлбөр одоо нэгдсэн үндэсний байгууллагын хөгжлийн тусламжийн хүрээ одоо тэгээд НҮБ-ийн системийн байгууллагуудын одоо улс орны хөтөлбөрийн одоо хугацаа ер нь цикл нь одоо таарч байгаа. Тэгэхдээ нэгдсэн үндэсний байгууллагын тусламжийн баримтчиг бодлоо доктортой хөгжлийн зорилтод нийцүүлэн боловсруулагдсан байгаа. Гэхдээ энэ дээр бас тодорхой одоо бүр үйл ажиллагааны чиглэсэн хөтөлбөр болох бодит үйлчлэлийн чиглэсэн арга хэмжээ болгож хэрэгжүүлэхэд та бүхэнд одоо зөвлөлдөх одоо асууж зөвлөдөх зүйл бол олон байгаа. And I was very encouraged to hear you, all of you virtually, talking about the need to eliminate poverty in Mongolia, to reduce inequality, and to also protect the environment and the climate, and looking at the living environment, as Excellency Ms. Saran Chimek has put it, because I think these priorities are exactly what the Sustainable Development Agenda 2030 and the Sustainable Development Goals are putting forward as the vision for all countries in the future. Та бүхний Иранаас одоо ядуурлыг одоо бүр мөсөн ярилгах, за тэгшөөс байдлыг буруулах,
За байгаль орчныг хамгаалах, цаг уурын өөрчлөлтөд тэмцэх, ялангуяа одоо саран чимэг хэлснээр одоо амьдрах орчныг сайжруулах гэсэн энэ олон асуудлууд бол угсаа тогтворны дэлхийн нийтийн түвшинд тодорхойлсон доктортой хүчний зорилтуудын одоо чухал одоо бүрэлдэхүүн хэсэг юм аа. I fully agree that, for example, pollution that Madam Chair of the Food and Agriculture Committee put forward as a priority is key. It needs addressing, and it's not only air pollution, it's indeed also soil and water pollution. And indeed, Ulaanbaatar and the Gir districts are most likely the most heavily affected, which is why, and that is one of the concrete entry points, I think, for the UN and the cooperation with you, which is why the UN 5-year program puts forward, for example, water and sanitation and enhancing water and sanitation in particular in the Gir district areas as a key priority of joint activity of the UN that we want to focus on in the next 5 years. Би одоо хүнс хөдөөчөн байнгын орнд дараах гарамжиг гишүүнтэй бүрэн санал нэгтэй нь Монгол улсад агаар хөрс одоо усны бохирдол бол асуудал болсон гэдэг нь үнэн. Ялангуяа Улаанбаатарын гэр хороололт одоо үүнээс үндэслэн одоо нэгдсэн улсны байгууллагууд эх 5 жилд одоо хамтарч шийдэх нэг тэргүүлэх чиглэлийн зорилт нь бол энэ ус ариун цэврийн хангамжийг сайжруулах асуудлыг одоо тэргүүлэх чиглэлийн зорилт болгон тодорхойлсон байгаа. There are also some joint plans between UNICEF and UNDP to look at air pollution and in particular the science behind air pollution and what it would cost to turn around sources of energy, in particular in the urban districts, to reduce the emission of fine particles, because we know that from a public health perspective and especially from the perspective of children's health and women's health, pregnant mothers, those tend to be the most heavily affected. So we're trying to look at what is the business case to basically get resources, public and private, behind those type of activities, and there will be some studies that UNICEF and UNDP will be running together. За нэгдсэн улсны байгууллагын хүүхдийн сан одоо хөгжлийн хөтөлбөрөөс хамтран энэ агарын бохирдлын асуудлыг одоо асуудал дээр одоо ажиллахаар төлөвлөж байгаа. За энэ дээр бол бид нар мэдж байгаа одоо агарын бохирдол хамгийн түрүүн эмэгтэйчүүд хүүхэд одоо ялангуяа жирэмсэн эхчнүүдэд маш сөргөөр нөлөөлдөг гэдэг одоо олон нийтийн эрүүл мэндийн талаас нь бол бид нар ярьдаг. Дээр бас яг одоо шинжилгээ ухааны талаас тэр бохирдож байгаа одоо жижиг хэсгүүдийг одоо бүрдүүлээд байгаа юу вэ гэдэг бас шинжилгээ ухааны талаас нь судалсан судалгаануудыг ойрын хугацаанд хийж явуулахаар төлөвлөж байгаа. One of the keys, I think, to poverty reduction that all of you have noted is, I think, indeed the diversification of the economy, and in particular the diversification of rural economies that has been highlighted by some of you, including Excellency Ms. Billigt, because we know that the absence of alternative livelihoods in rural areas combined with the pressures on the land and the ecosystems create these pull and push factors into the cities, and that then in turn make for an increase in urban poverty. So it's very important to also look at the rural dimensions, and I think we are very keen as the UN system and as UNDP to look at the diversification of rural economies. За сая ядуурлыг бууруулах хүрээнд авч ярахад одоо зөвхөн ирэх юм шиг бэлэгт хэллээ. Хөдөөд хад эдийн засгийг төрөлжүүлэх одоо асуудал маш чухлаар тавигдж байна. Тэгээд бас хүмүүсийн одоо амжиргааны бусад одоо их усрыг бий болгох тал дээр одоо анхаарах хэрэгтэй. Хүмүүс нөгөө амжиргааны одоо муудад ирэхээр өөрөө нөгөө экосистемдээ бас нөлөөтэй одоо үйл ажиллагаа явуулж эхэлдэг. Мөн хөдөө орон нутгаас одоо хотод суурин нүүж сууршин бас эргээд одоо хотын ядуурлыг
нэмэгдүүлдгийг одоо бид бүхэн мэдж байгаа. Тэгэхээр энэ дээр бас одоо бидний хөгжлийн одоо чухал анхаарах асуудлуудын нэг нь зайлшгүй мөн гэдгийг бас хэлмээр байна. Now, part of protecting rural livelihoods is, I think, making them also climate-proof. As you know, Mongolia is one of the countries that is worst affected by climate change. Your temperature increases are much higher than global average, and I think there is a question of how can we make livelihoods more climate-proof? How can we fight desertification? How can we protect water resources through more efficient use of water, for example, better water management, but also protection of springs, etc. And how can we diversify livelihoods also from perhaps the nomadic herding and combining it with intensified maybe organic agriculture, so that we in turn also reduce pressures on the land. And we have quite a bit of discussion in the UN country team currently how we can support Mongolia with that. UNDP, for example, is looking at discussing with the Green Climate Fund whether we can mobilize resources for climate adaptation of rural livelihoods from that big vertical fund for Mongolia. So these are all, I think, entry points that we would be very keen to continue exploring with you, very concrete entry points where we have some thinking ongoing and where we have analysis behind the thinking already. Хандуулж байнга хандуулж нэг асуудал бол энэ цаг уурын өөрчлөлтийн асуудал байгаа. За Монголын одоо тэр одоо хийн алдагдал нь бол дэлхийн дундчаас хамаагүй дээгүүр байгаа. Тэгэхээр бидний энэ одоо амжиргааг дээшлүүлэх гэж байгаа аливаа үйл ажиллагаа бол энэ цаг уурын одоо өөрчлөлтөд нөлөөлж байгаа нөлөөллийг байнга одоо тооцож авах хэрэгтэй. Энд бол одоо усны их үсрийг хамгаалах, за гол даашаа усыг хамгаалах, мөн одоо малчтын одоо үйл ажиллагаа нь нөгөө нутагт газартаа одоо бэлчээртээ одоо илүү дарамт үзүүлэхгүй байх. Гэх мэт одоо жишээлбэл одоо мал аж ахуйг илүү, нүүдлийн мал аж ахуйг илүү тийм фермийн одоо органик аж ахуй болох гэх мэтчлэн одоо олон эдийн засгийн хувилбаруудыг одоо байнга үзэж явах хэрэгтэй. За нэгдсэн улсын байгууллагын хөгжлийн хөтөлбөр бас энэ чиглэлээр одоо судалгаа хийж бэлэн болгосон. За бас ногоон уур амьсгалын сан гэж одоо дэлхийн нийтийн тийм сан байдаг. Эндээс бас бид нэр хөрөнгө мөнгө төсөл бичиж хөрөнгө мөнгө олох талаар одоо хөөцөлдөж байгаа. Before closing, let me just briefly mention one more issue. A lot of you spoke about women really being the champions of these type of issues that are very close to people's hearts and that are very close to people's livelihoods. And I think that is experience that we also see around the world. So one of the programs that we're thinking of as UNDP currently, and which we're discussing with one of our development partners, is a program on strengthening the civil service and the professionalization of the civil service, but there again in particular then also looking at how we can increase the percentage of women in decision-making positions in the civil service, and we very much hope that that is another program that might come through in the next program cycle, and we would then again also seek your guidance on implementing that. Та нар бүгд одоо ярьлаа. Эмэгтэйчүүд ер нь одоо альва өөрчлөлтийн одоо тэргүүлэх одоо түүч нь өөр байдаг. Мөн одоо ард иргэдийн амьдралыг одоо маш их ойрхон, тэдэнд ойрхон байж одоо амьдралыг ойлгодог одоо гэдэг талаар би бүрэн одоо санал нэгдэж дэмжиж байна. Үүнтэй холбогдуулсан бас нэг одоо хөтөлбөрийг нэгдсэн үндэсний байгууллагын хөгжлийн хөтөлбөрөөс ирэх онуудад хэрэгжүүлэх юм байна. За энэ бол энийг одоо хөгжлийн түншүүдтэй бид нар ярилцж байгаа. Одоо төрийн албыг мэрэгшүүлэх, тэр дотроо төрийн захиргааны одоо албан тушаалд шийдвэр гаргах түвшинд эмэгтэйчүүдийн төлөөллийг нэмэгдүүлэх чиглэлээр одоо бид нар бас төсөл ирэх онуудад хэрэгжүүлнэ. Энэ чиглэлээр бас энэ дээр бас та бүхний саналыг тусгаж та нартай санал бодол солилцох одоо үйл ажиллагаа хийнэ гэж бодож байна.
So thank you again very much. We very much hope that you, the women parliamentarians, will look to us as the UN and UNDP really as your to-go partner to advance the all-important agenda of inclusive and sustainable development in Mongolia. And I look forward to a very close cooperation. Do let us know on SDG subcommittee if there's anything that we might be able to contribute, or when time comes to brief the committee more concretely on the detailed work that is ongoing. And thank you again, Excellencies, for the opportunity. And I think this will be the start of a very fruitful cooperation, I hope, and I hope to be able to host you soon at the UN House for more comprehensive briefings. So thank you very much, Beate. За баярлалаа. Тэгээд та бүхэн одоо энэ Монгол улсад доктортой одоо оролцоотой хөгжлийг бий болгох зорилтонд нэгдсэн үндэсний байгууллага одоо НҮБ-ын хөгжлийн хөтөлбөрийг бас хамгийн одоо ойрхны түнш гэж хараасаа гэж хүсэж байна. За доктортой хөгжлийн зорилтуудыг хариуцсан одоо дэд хороо хэрэг байгуулагдах юм бол бидэнд тандараа бид нар одоо бүх шаардлагатай материалыг өгнө. Тэгээ өнөөдрийн уулзалт маань бидний хамтын ажиллагааны маш сайхан эхлэл боллоо гэж бодож байна. За тэгээд та бүхнийг бас нэгдсэн үндэсний байгууллагын байран дээр урьж одоо тодорхой асуудлуудаар цаашид олон хилцүүлгийг өрнүүлнэ гэдэгт одоо би найдаж байна. Тэгээд бидний хүлээн авч уулзсанд маш их баярлалаа. Thank you very much. Thank you.